Монцам агентлаг мэдээлж байна. За шинэ дарганаас үйлдвэрийн бус хүртэлх 1.9 км хатуу хүчилт автосамын завсрын ажил дуусч нээлтэхэж ашиглалтанд хүлээн авч зорчих хэсгийг нээлээ. За тус зам нь анх 1970 онд үйлдвэрийн бусыг Дархан хотын төвтэй холбох зорилготойгоор баригдсанаас хойш засвар шинжилгээ ажил хийгдээгүй үдэг хүрсэн байна. За COVID-19 цар тахлаас сэргийлэх Улаанбаатар Дархан чиглэлийн автосамын засвар шинжилгээний ажил удаашралтай байгаагаас үүдэн үйлдвэрийн бус хүртэлх автосамын ачаал нэмэгдэж зорчих хэсэгт ихээхэн эвдрэл үүссэн. Тиймээс засаж шинжлэх ажлыг төр хувийн хөвчлийн байгууллагын оролцоотойгоор 1 сарын хугацаанд хийж гүйцэтгэсэн юм. 1970 онд хийгдсэн байдаг. Хийгдсэн сош бол нэг ч удаа засвар хийгдээгүй. Тэгэл Улаанбаатар Дархан замын одоо бүтээн байгуулалт удаашралтай холбоотой энэ замын ачаалл бас ирс нэмэгдсэн. Дээр нь бол энэ замын аюулгүй байдал бас нэлээд хурцаар тавигдсан. Олон жил одоо засвар хийгээгүй учраас эвдрэл ихтэй. Энэ агуулгаараа бас одоо янз бүрийн замын хөдөлгөөний аюулгүй байдлыг зөрчих ийм нөхцөл бүрдээд байсан. Тэгээ аймгийн удирдлагаас энэ асуудлыг бас сольж үзээд ер нь яаралтай энэ замаа засварлыг ихтэй бол ийж үргэн шинчлэе гэж ингэ шийдээд тэгээ төрөөс 300 сая төгрөгийн хөрөнгө гаргасан байгаа. Аж ахуй нэгжүүдээс 250 54 сая төгрөгийн тусцаа үзүүлсэн манай аж ахуй нэгжүүд. Ингээд энэ замаа бол өнөөдөр дуусглаа. Одоо бол ингээд мөн энэ замаа хажуугаар гэрэлтүүлэг тавина. Мөн явган зам, дугуйн зам бас хийх юм байгаа. Тэгээ энэ хөрөнгө асуудал шийдэгч юм бол ингээд ийж үрнээр ингээд энэ зам маань ашиглалтанд орно. Ямар ч байсан хүчлэлт бол маш чанартай сайн хийгдсэн. За тус автоцамыг богино хугацаанд Дархан газар төрийн өмчит хувьцаат компани, Цахим бар инженерийн компани чанартай хийж гүйцэтгэсэндээ иргэдэд талархалтай байсан юм а. За үйлдвэрийн бүсэд 30 гаруй аж ахуй нэгж байгуулга үйл ажиллагаа явуулдаг бөгөөд 12 аж ахуй нэгж байгуулга тус автоцамыг барихад хөрөнгө санхүү эд материалын тусалцаа үзүүлсэн байна.